Яах вэ гэвэл тийтрийн болохоор үнгэлдэ. Манай нэвтрүүлэгт соёл урлагийн сургуулийн тэргүүлэх профессор, урлаг судлалын ухааны шинжилгээ ухааны доктор, хөгжим зохиолч, хөгжим судлаач Жансан Нуруугаа өргөдөн ирээд байна. Өргөдөн ч гэдэг юм уу, дуудагдан ирээд байна. За, за ойлголоо. За яах вэ? Манайхаа эхлэе. Тэгвэл ингэж сураг Ягад хөдөлмөрийн баатарын дурддаггүй мэнтэр гэж бичгэл баг. Бичгэл л байд. За. За тэгээ хоёла эхлэх үү? Социалист шагнал байхгүй юу? За, за. За. За яах вэ? Зарим төр гэрэмцэгчтэй ам нээвэл зочны ярилцлага эхэлж байна. Эндээ бид соёл урлагийн сургуулийн тэргүүлэх профессор, урлаг судлалын шинжилгээний доктор, хөгжмийн зохиолч, хөгжим судлаач Жансан Нуруугаа өргөдөн байна. За, студид ирсэн танд баярлалаа. За, баярлалаа. Өмнө таныг би одоо Монгол улсын хөдөлмөрийн баатар, төрийн хошоо, шагналт, ардын жүжигч ингээд зарлах гэсэн чинь та өөр саяны одоо соёл урлагийн сургуулийн профессор гэдэг ингээд зарлаа гэд хэлчлээ. Та одоо энэ төрийн зүгээс өгсөн энэ өндөр шагналуудаа яагаад дурдуулах дурггүй байна? Дургуй дуртай тухай асуудал энд байхгүй л дээ. За. Ямар цолтой ухраас юу ярих нь чухал биш. Аа. Ямар ажил эрхэлдэг? Аа. Ямар мэрэгжилттэй? Аа, энэ мэрэгжлэрээ таны асуултанд яаж харж байгаа нь болохоос биш. Ардын жүжигчин төрийн шагналтан таны асуултанд хариулах бол тэр бол уран бүтээлийн асуудал. Миний хайрланд дуулмаар байна гэдэг дуу бол 2045 секунд л явна. Огнохон дуу. За. 3 минут зарлчих واخхой. Тийм байх. Тэгэхээр дуунаасаа өөрт одоо ингээд гуншин гээд зарлах бас үрээд байгаа واخхой юу. Жишээлбэл та концертн дээр өөрийгөө юу гэж одоо зарлуулах? Хөгжмийн тохиолч Жансан Нуруу. Яруу найрагч Бавогийн Лавгсрын. За. Лавгсрын. Одоо харин тоглохч хүн нь бол хэлж болно. Монгол улсын ардын жүжигчин уртнаас нь дуулна. Өдөрдаач батчлаа. Тайзан дээр за. Бол ардын жүжигчин ч хончинч адилхан лалаан байхгүй юу? Тайзан дээр гараад ирсэн байхад. Ардын жүжигчин гэж зарласнаар хончноос илүү дуулна гэсэн юм байхгүй байхгүй юу? За, ойлголоо. Тэгэхээр сая одоо шал шинийн өмнөх Монгол улсын иргэнглэгч зарлаг гаргаад морин хуурыг дээдлэн одоо эрхэмлэх ийм одоо урайлагт бүхий зарлаг гаргасан. Тэгэхээр энэ зарлагын дагуу бол Монголын айл өрх бүр одоо гэрте морин хуура залж ихшүүлүүлэх, өвдүүлэх, цаашдаа ерөнхий боловсролын хэмжээнд одоо тусгай сургалт зохион байгуулах гэд олон одоо ийм одоо чиглэлийг засгийн газарт өгсөн байна. Тэгэхээр энэ одоо ерөнхийлөгчийн зарлаг урайлагыг ер нь хэрэгжүүлэх боломж ер нь байгаа юу? Таны хувьд ер нь одоо ямар арга хэмжээ зохион байгуулах шаардлагатай гэж харж байна? Мэдээж альва төрийн тэргүүний зарлаг бол өглөө босоо толгойд нь орж ирсэн юмараа зарлаг гаргачихгүй л дээ. Гинтхэн бодоод зарлаг гаргачихгүй л дээ. Тэр удаан хугацаанд бодогдсон, судлагдсан, тийм бүр институцийн төвшөнд бодогдож байж л зарлаг гарах ёстой шүү дээ. Төрийн тэргүүний зарлаг чинь. Морин хурын тухай ч ерөөсө гинтхэн хөрөсөх ерөнхийлөгч зарлаг гаргаж байгаа биш үү дээ. 2000 оны ихээр багаанд ерөнхийлөгч морин хуран дээдлэн дэлгэрүүлэх тухай гэсэн зарлаг гаргаж ирсэн шүү дээ. Морин хурын тухай гаргаж ирсэн. Тэгэхээр бидэнд нэг хэлбэртэг нэг юм байсан байна. Тийм учраас тэр багаанд маань зарлаг бол хэрэгцсэн. Зохих төвшөнд хэрэгцсэн. Тэгэл морин хуур чуулган одоо дэлхийд дахинд одоо хөгжмөцсөн байсан. Гэтэл нийт иргэдийн хувьд бол тэгсгээд шүтэн болгож орхисон. Энэ бол мэрэгжлийн урлаг гэдэг талаас нь хөгжүүлээд явсан болохоос яг Монгол айл өрх бүрт одоо нэвтэрч чалаагүй. Тэгэхээр юу болсон бэ гэхээр одоо чинь л одоо гурван том юу юм оюун санааны шүтэн байна бидэнд монголчуудад. Одоо юу гэдэг нэгдүгээрт одоо Чингис хаан. Монголчуудын байсан бөгөөд байгаа байхын оюун санааны одоо хөтлөхөдчин гэж ойлгож шít. Нөгөөт нь нууц тавчаа. Монгол гэдэг жинхэнэ улс бий болсон. Түүний хүчин чадал, түүний оюун санааны хүч энэ бүх юмнуудын сертификат нь байхгүй юу? Баримт нь. Энэ батламж. Батламж нь байхгүй юу? Нууц тавчаа чинь. Энийг бид нар залдаг. Чингис ханаа залдаг. Одоо морин хураан залдаг. Тэгэд хэлбэрдэн
Тэгээ Чингис хааны хөргийг гэртээ юм албан газартаа баг харахчгүй нөгөө зураг руу гай. Гэтэл зарим одоо өвөр монголчууд бол өглөө болгон Чингис хааны хөргөнд одоо мөргөөд дээж өргчөд галчин шүү дээ. Бараг бурханчилж байна. Нууц төвчөгөн ачаа тавьчих. Сүх салхируулахгүй. Морин хуурай ханда албан газар хөлөгцсөн. Хөглөгчгүй. За. Ингээ хэлбэрдээд тэгэл морин хуур гэж магтаал, Чингис гэж магтаал, нууц төвч гэж магтаад. Тэгэхээр одоо энэ оюун санааны энэ одоо шүтэн гихүү. Энэ бүх юм эргэн бүрт шингэж ормоор байна штэ. Шингэж орохын тулд ямар нэгэн хэмжээгээр төр санаачлаг гаргах гэхүү, санаачлагыг дэмжих гэхүү. Ингэж төрөнг зарцуулах гэхүү. Ингэж явахгүй бол болохгүй юм байна. Төрөн хэлсэн нэг санаагаа гүзэх хэрэгтэй. Ямар нэг хөгжим дүр буюу хөгжмийн зэмсгээр төрийн тэргүүний зарлаг гаргаж ирснийг бол би мэдэхгүй. Ер нь бусад орнд баг байхгүй. Би сонссоогүй мэдэхгүй юм байна. За. Оросууд Баянараа юм уу, Баллайкаран, Ельцин ч юм уу Путин гаргасныг би мэдэхгүй юм байна. Ши Жинпин дараг хуучраараа гаргасныг би ерөөсөө мэдэхгүй юм байна. Испани одоо төрийн тэргүүн гитараар гаргасныг би мэдэхгүй юм байна. Мэдэхгүй юм байна. Тэгэхээр энэ бол монголчуудын хувьд бол тэр зүгээр хийх ажилгүйдээ биш. Үнэхээр үндэсний их тодорхой бүр хийх ёстой ажил юм байна гэж ухаарагдаж байгаа юм л та. Тийм учраас Монгол улсын ерөнхийлөгч нь ийм жижигхэн юм шиг асуудлаар том чулууг хөдөлгөх гэж оролдож байгаа хэрэг шүү дээ. Яагаад? Бид их цөөх. Зүйл толгойд улсаар дамжиж Европын соёлын шинжилх ухааныг ил авсан тэр нь үзэл сурталчилсан. Гэхдээ манайх тодорхой амжилтанд хүрсэн. Тодорхой амжилт хүрсэн. Гэхдээ тэр томоохон томоохон хэллэлдэр байсан тэр соёлууд бол монголчуудад нэвтрээгүй. Ингээд задгай дэлхийд задгай сансарт гарна гэх шиг. Зөвлөх бол улс задарч унаад социалист систем алга болоод ингээд бид нар дэлхийн задгай сансарт гарсан болсон байхгүй юу? Өөрөөр хэлбэл дэлхий задраад гараад ирсэн. Одоо дэлхий буцаж хөмигдэх гээд байдаг. За. Одоо хятад авраг. Америкийн нэгдсэн улс гэж авраг гүрэн, аврагаан барьж явах бодолтой. Орос авраг байсан түүнийг нь буцааж аммаар санагдаад байдаг. Одоо ингээд дэлхий чинь дахин хуваагдах ч юм уу? Ийм асар их том нүргийн түүл явдлын ихэн дээр байж шүү дээ. Энэ нөхцөлч, энэ нүргийн дэх том үйл явдал чинь их томоор ингээд нүргэх юм бол манайх шиг жижиг орон үлдэхгүй үлдэхгүй юу тухай асуудал бол ирээдүйд байгаа байхгүй юу? Тэгэхээр чинь өнөөдөр манайх шиг технологийн хөгжил их өндөр биш. Үйлдвэрлэл их өндөр биш. Түүхийдээ гаргадаг. Ийм улс чинь өөрийнхөө дархлааг ядаж соёлын төвшөнд, хүнийхээ төвшөнд барьж ямар байгаа хэвгүй юу? Хүнийхээ төвшөнд баталгаатай барьчих хэрэгтэй. Хүний төвшөнд баталгаатай барихын тулд чинь л одоо бид нар тэр өв соёл, туул хайл, югдөг чим, бүжиг наадам, морин хур гэдээ байгаа нь ерөөсөө монголчууд цэнгэжил байвал болж байна гэдэг санаа бол биш. Биш юм. Энэ өөрөө монголчууд монголоороо үлдэх тэсэж үлдэх асуудал. Одоо бидэнд юу хэрэгтэй вэ гэхдээ зэрэг ингээд морин хуурай эзэн хүн шиг мэдэрдэг, ухаардаг, заавал хүн болон тоглох хандгүй л мэдэрдэг. А тэгээд одоо энэ хоцорсон дэлхийн соёлыг яаж нөгөөх өөрөөгөө мэдчих юм бол зөв шингээх үү? Ингээд байж л тэсэж үлдэх ийм асуудал гарч ирээд байгаа байхгүй юу? Энтэй л холбоотой болохоос биш. Ерөөсөө цөмөрөл дуурдаад бай.
Ажил хийх болох гэсэн үг л биш шүү дээ. Тэгэхээр та бол социализмын үед одоо хөгжмийн боловсрал эзэмшсэн судлаач хүн. Тэгтэл одоо тухайн үед бол ер нь зөвлөлтийн соёл урлагийн одоо тэр чиг баримжааг яг даган дуурайж ирсэн шүү дээ. Ерөнхийдөө тэгж ханддаг. Гэтэл таны хөгжмийн бүтээлүүдээс анзаарахад Монгол аялах уу тийм Монгол өнөр анзаарагдаад байдаг нь цаана бас суур байсан болов гэж харагдав. Яах вэ? Тэр Монгол үндэстний юг аялгауны гэхүү хөгжмийн гэхүү энэ сэрэл сэтгэлгээг бол ганц бич яг тухайн үед бол олцсон үед биш шүү дээ. Тэгээ манай ахын бол ер нь одоо хондон 56 оны мөрдөрж байгаа 1-р симфонч далдуура бол энэ соёл сэтгэлгээний юм бол тэнд байж л байсан. Ер нь танд зөвхөн нэг хэлэхэд энэ урлагийн одоо үндсэн гурван төрөл байна. Яруу найраг утга зохиол, дүрслэх урлаг, хөгжим гурав. Тэгэхээр дүрслэх урлаг, хөгжим хоёр бол үндсэндээ төрүүлээд чирчдэг сэтгэлгээний хувьд чирчдэг юм учир холбогдолтой нийгмийн сэтгэлгээний хувьд. Яагаад гэвэл шийдэл юу гэдэг чинь социализмын үед ч одоо тэр социализмын үед ч бол нөгөө утга зохиолыг ханах газар мазар гэдээ байсан гэдээ та нар сонссон уу? Сонссон. Тэгэхээр тэр чинь хэлээр бичиж байгаа учраас утга зохиолыг хянаж олж байгаа байхгүй юу? Яг тэгэл Богд хаан гэж бичсэн байж тэгж байгаа байхгүй юу? Чингис хаан гэж бичсэн байна гэж байгаа байхгүй юу? Дүрслэх урлаг хөгжим хоёр бол хэлээр явахгүй учраас далд санаа нь бол төрүүлэл яваад байдаг байхгүй юу? Зүгээр яг надад бусад хөгжмийн зохиолчоос арай гүн суусан шалтгаан байна л да. За. Тэр бол би Украины Киев хотод төгссөн байхгүй юу? Аха. Киев хотын хөгжмийн их сургуульд төгссөн байна. Аха. Манай хан чин бол ихэвчлэн Свердловск гээд Оросын яг өөрийнх нь гүнд. Оросын гүнд сурахгүй юу? За. Бидний сурч байх тэр 70-аад оны Украин гэдэг чинь бол Оросын зөвлөлт холбоот улсын 15 бүгд найрамдах улсын хамгийн хоёр томын том үндэстэн буюу республик улсын хоёр дахь нь байхгүй юу? Орос, Украин, Белорус гэж ярьдаг байхгүй юу? Энэ 33 улаан нэгдсэн үндэсний байгууллагат гишүүнчлэлтэй байсан үе. Украин бол дарамттай л байгаа болохоос биш том гэдэг юм чинь өдөр тутам найзтайгаа хоол идээ сууж байсан чил тэр яриа гарна. Хичээл дээр багш тэр яриа гарна. Тэгэхээр надад бол тэр 5-7 жил чинь ерөөсөө энэ үндэстэн гэдэг юм чинь дарамтнд байна гэдэг чинь ийм хэцүү юм байт юм байна. Гэсэн тийм бүхэл бүтэн сургуул байна шүү дээ. Тэр учраас би чинь Монгол хүн юм чинь гэдэг. Монгол хүн юм чинь заавай одоо нэрээ манай ардын дуужийн чуулгач нэрээ одоо Оросын Пятницкийн чуулга Александрын чуулгын бүжигдэгэлсэн яг тэр бүжгийн хэлбэр байдаг шүү дээ. Заавал одоо концерт тулгын дээр л бид нар чин заавал нэг Орос дуудуулдаг шүү дээ гэсэн бодлууд үргэлж л байна. Тэгэхээр тэр бодлууд бол тэр үндэснийг их сэрэмжийг бий болгосноор л тэр мантхан хатан ч гэдэг юм одоо миний ихний хөгжмнүүдэд тийм их юм тэр. Тэгэхээр тэр нийгмийн орчин гэдэг юм бол авиасаас гадна хүнийг одоо юу гэдэг нь өсгөх, ухааруулах, бодох чадварыг өгч шүү дээ. Тэгээд тэр чинь манай хөгжмийн их сургууль чинь Варшавын консерватори хөгжмийн их сургуультай нөгөө шепийн холбоо гэдэг юм ярьдаг байлаа шүү дээ. Шууд багш нараа солилцчихдаг. Фрагийн консерваторитой багш нараа солилцчихдаг. Үндсэндээ барууны маягийн сургууль байхгүй юу манай сургууль чинь. Одоо ингээд тэр байдал улам дэврээд дэлгэрээд одоо байдал ийм хурц байдалтай болж байна шүү дээ. Украин, Орос хоёр тийм. Нөгөө талаар та нэг дурсамж яриандаа дурдсан байсан шүү дээ. Та одоо оюутан болоод Киевт очиод удаагүй байтал таны одоо нэг багш
ер нь одоо тэр манай Монголын бурхны талаар ингээд ямар учиртай юм бэ гэж асуусан чинь та өөрөө мэдхгүй байсан тэрнээсээ болоод та их ичээд ер нь Монголоо мэдэх хэстэн байна гэдэг мэдрэмж чинь. Тийм, тэрний би их олон дахин удаа ярьсан. Тэг ер нь бол тэндээс юу гэж ойлгоцсон бэ гэвэл аливаа юмыг эхлээд өөрийг их сайн мэдмэр юм шиг байна. Ер нь хүн ч бай, хам толон ч бай, улс гүрэн ч бай. Өөрийгөө сайн мэдж ухаарахгүй бол энэ ямар учиртай, ямар юм бэ гэдгийг өөрийгөө ухаарахгүй бол хүний юм бол наалддаггүй юм шиг шүү. Тэр л асуудал байхгүй юу? Тэр манай багшийн ярьсан тэр зүйл. Өөрөөр хэлбэл манай багшийн төгсгөлд нь хэлсүүг байгаа шүү дээ. Өөрийнхөө соёлыг мэдхгүй байж хүний соёлоо суралцнаа гэж ирдэг чинь ямар учиртай юм бэ гэдэг асуулт тавьж байгаа байхгүй юу? Тэгэхээр та бодоод үзэлдээ хүний соёлыг сайн нэлцаас нөхд байна. Одоо бид нарын бүр ганц нэг жишээ хэлэхэд Чойл усан живч гэдэг юм уу? Замд Сэн Бадраач гэдэг юм уу? Бямбын Ирэнчинч гэдэг юм уу? Цэнтийн Дамтын Сүрэнч гэдэг юм уу? Одоо бид нарын бүр одоо мэд өчнөө улсууд байна л да. Зарим нь 10 хэдэн хэлтэй, зарим нь 8 хэлтэй, Бадраан 6 ч гэдэг юм уу хэлтэй. Бүгдээрээ л Монголын соёон гэгэрүүлэгч байсан хэлтэй. Тэгээд тэгэхээр тэд нэр тэр олон хэл сурчсан учраас Монголоо тоомооргүй болчихж байгаа байхгүй юу? Гэтэл хамгийн их эх оронч гэх юм уу? Хамгийн их үндэснийхээ соёлыг хамгаалах сэтгэл тэдэнд байгаа л байгаа байхгүй юу? Тэгэхээр тэд өөрийнхөө соёлыг маш сайн мэддэг ухаантай толгойнууд. Хүний соёлоос юуг нь авах вэ? Юуг нь авахгүй вэ гэдгийг илүү мэдэрч байгаа байхгүй юу? Аа, өөрийгөө мэдэхгүй хүн бол харанхуугаар шууд даган дуурайна. Даган дуурайна. Тэгээд төөрөлтөн. Төөрөлтөн. 90 оноос хойш л одоо бид нар үндэсний соёлын сэргэн мандалт гэж ингэж яриад байдаг бол яг он цагийн хувьд бол жоохон буруу зүйл. 80-аад оны ихээр л тэр зөвлөх бодлолт улсад өрнсөн. Өөрөөр хэлбэл Горбачев дарагч нь одоо нөгөө үр үзэл санааны хувьд өрөөсө болохгүй байсан. Сахар уугаа хүртэл одоо өөрж очирч коммунистны хурал дээр хүртэл үгэлүүлжсэн шүү дээ. Тэгэхээр оюун санаа бол үндсэндээ Горбачевын үед бол социалист системийн тухайд Польшид бол бүр эрт эхэлчихэв. Тэгэхээр энэ бүх зүйл чинь бол монголчуудад тусаж манай хэн нацаг дарж байгаа мандахай халтан гэдэг армана одоо бичиж жигжид байгаа тэр 80-аад оны дунд үеэр чинь мандахай халтан киноны одоо кино хийхээр зохион бүтээлийн хийж бүр ихлээд жүжигчд мөчтэй хүртэл сонгож аваад тэгээ яг биеийн байдлаас болоод балжин уур шилжиж ирсэн мандахай халтан чинь 88 оны кино шүү дээ. Тэгэхээр та бол одоо мандахай цэцэн хатан киноны хөгжмөө бичгийн тулд эхлээд тэр зохиолыг нь уншиж тэр үйл явдал дотор нь орж ийж онгодоо хөглж ийж бичсэн шүү дээ. Тэгэхээр бас хэр одоо хэцүү байсан бэ? Бид нар цаг хугацаа орн зай мас гэж ярьдаг та одоо жин эдгэрийг мэдэрч хүн амьдарч байгаа байхгүй юу? Ерөөсөө л энэ дотор 2024 он гэдэг ингээд амьдарч байгаа байхгүй юу? Аа, хүний тарих бол энэ хязгаараас гарах боломжтой. Боломжтой гэж би бодож байна. Цаг хугацаагаар аялж болно. Одоо орчин цагийн хэлээр цаг хугацаагаар аялна гэсэн үг. Иннэс гарч болно. А иннэс ямар нэгэн хэмжээгээр аль нэгээс нь гарч байгаа. Тэр цун хэсгийг л онгод гэж хэлдэг байж магадгүй. Тэрнээс онгод гэдэг бол нэг 100 грамм татчихаар энэ төр хүрээд ирдэг тийм эд бишээ. Өөрөө ч насуугаад байгаа мандахай хатангийн киноны хөгжимдэр гэх юм бол одоо бүтээхийн тулд шаналнаа даа би. Тэг нь шттэ. Яаж нэг гарах вэ? Яаж нэг давах вэ? Тэгээ нэг юм бичгтэй зэрэгэл өөч болохгүй байна гэл. Одоо ухаанд тэр би нэг Батмунгатайн хаан мандахай хоёр нэг уугрын булсан дээр нэг очих гэж цэцэг талаар ингэж дээ. Ро-ро-ри-ри-ро-ро гэдэг хөгжим яваад байдаг. 27 хуйлаар гаргаж байгаа байхгүй юу? За. Ахинч надад
талахгүй байгаа хөөхгүй. За, өөртөө талахдаггүй юм гэсэн үг. Тий болохгүй байгаа. Би кино найруулагч талахдаггүй юм. Гүүр надад кино найруулагч ямар хамаагүй. За, за. Надад болохгүй байгаа хөөхгүй. Нөгөө төгөлд 27% руу гаргаад болохгүй. За, 27 удаа зассан. Тэгээд одоо за, бүтэхгүй юм байна. Гэж бодож байх тэр явцад одоо би ямар нэг хэмжээгээр тэр цаг хугацаанаас салдгийм үү, яадгийм. Тэгээ нэг санаа орж ирж байгаа байхгүй. А энэ байна гэл тэгээ трийг буулгахад л тэр аа энэ наалж байна гэж бодогдож байгаа байхгүй юу. Жишээлбэл одоо юу гэдэг чинь би бол одоо тэр ванга манга гэж чинь бол яг бидний хувьд бол энгийн эрүүл хүн биш юм шиг байхгүй юу. Тэгэхээр тэр нөхөр юм бол тэр цаг хугацааны нэг юм лонгорхой байна. Бид нар хол хаалттай байгаа шүү дээ. А нөх энерги боломж бол байгаа. За. Хүн болгоно л байна. А тэр нөхрийнх бол ерөнхийдөө онгорхой байж болохоор байгаа байхгүй юу? Жинхэнэ бөө. За яг тэр мөнгө олдог золдог тэр бөөнүүдийн тухай. Жинхэнэ бөө. Бөөгийн тухаас бол яриад шүү дээ бид нар. За. Өөрөглөө тэр бөмбөрийн тэр цохилт. Аа шүү дээ. Энэ цохилтоор өөрийгөө хөглөл. Бүх одоо цаг хугацаанаас байдаг юм уу? Энэ орчноос ингээд тасарч дээ. Салчихна. Тэрнийг онгод гэж яриад. Ер нь онгод гэдэг бол хоёр хүн дээр л яригддаг үсттэй. Бөөгийн онгод, уран бүтээлчийн онгодын тухай ярьдаг шүү дээ. Гэхдээ мөнх тэнгэрийн хүчнээр киноны хөгжмийг бичиж байхад тухайн одоо юу гэдгийг мантрац цэцэн хатан киноны одоо хөгжмөөс арай өөр одоо цаг үе дээр очих шаарлалтаа болсон баг. Оо мэдээч шүү дээ. Тэр шалондоо юм чи. Тэр шалондоо юм чи. Тэр бол ойлгомжтой. Яг явж явж Чингис хаан мөнх тэнгэрийн хүчинд орчин бол зүгээр энгийн их товчхон хэлхийм бол төрийн тухай асуудалхгүй. Аа. Төрийн тухай асуудал. Мантгай хатан чинь бол эмхтэй хүний тухай асуудал байхгүй түүхэнд байгаа эмхтэй хүний асуудал байхгүй юу? Тийм учраас аюулгүй илүү мантгай цэцэн хатны аюулгүй илүү энгийн хүмүүс туссан. Эмхтэй хүний кино төр түүхэнд байсан эмхтэй хүний кино. Аа мөнгө төгрөгийн хүчинд орчин бол Монгол төрийн тухай кино байхгүй юу? Тийм бай. Тэгэх шал ам бай. Тэгэхээр та одоо төрийн шагналыг хоёр удаа хүртэхдээ нэгэнд нь бол мантгай цэцэн хатан киноны хөгжмөрөө хүртсэн болол хоёр дахь нь морин хуурын чуулгад морин хуурт зориулсан бүтээлүүдэрээ төрийн шагнал хүртсэн. Тэгэхээр энэ морин хуурт зориулсан одоо энэ цогц бүтээлүүд чинь тэр чигтээ одоо Монголын тал нутаг Монгол хүний сэтгэлгээг ер нь одоо шингээсэн ийм аялагунууд байгаа харагддаг л да. Тэгэхээр энэ аялагунуудыг та ер нь хэр хугацаанд одоо бүтээсэн юм? Төрийн шагнал бол төрийн үзэл санаа байхгүй юу? Ааха. Төр таалагдсан учраас тийм үү? Тий. Төр заах таны үгээр хэлээ. Төр таалагдсан учраас. За. Төр яагаад таалдаг вэ гэвэл Монголчуудын түүхийг өнөөдрийг маргааш шиг авч явахад ийм баг нь барих ёстой гэдгээ байж байгаа зүйлийг л төр гэдэг байгаа шүү дээ. Тий. Хэрвээ миний мантухай хатан киноны хөгжинд юм уу морин хуур зориулсан бүтээлүүдэд төр шагналаан өгнө гэдэг чинь юу бодож байсан байноу? Энэ тэгтээ намайг шагналахтай зэрэг би зузаан музаан одоо тарган ухаантай болчихж байгаа юм биш. Үндсэндээ бүх хүмүүст бүх иргэдтэй хэлж байгаа. Ийм юм болвол үнтэй шүүгчэлж байгаа байхгүй юу? Энэ цэнийг тодорхойлоод өгч байна. Энэ Жанцсан нуруу нөхрийн энэ мантгай хатан кинонд хийсэн хөгжим бол монголчуудад хэрэгтэй. Монголчуудад хэрэгтэй гэдгийг таа бүхэн ойлгоо гэдгийг зарлж байгаа байхгүй юу? Тэгэхээр хэр хугацаанд та энэ одоо цогц одоо аялагнуудаа бүтээсэн бол? Батчлуун багш мөрөн бид нар чинь одоо их залуу цагаас үе ихэд нөхрөлсөн. Тэгээд морин хуурын чуулга байгуулад тэр чин морин хуурын чуулга байгуулах яг байгуулчих болж байна. Замбараг өргөшөөл байхгүй юу? Юу хөгжин төв гэдэг судалгаа чинь үстэн чинь. Тий. Дандаа хуучин ардын дуунууд байгаад байж болох. Хуучрын хаа юм хөгжиндөөд байх юм чинь. Тий. Олон морин хуур нийлчлээ. Тий. Тэгээд төгөл төр хууртай. Найрал хөгжмийн хэмжээнд байх. Тий. Тэгэхээр ч одоо шинэ хөгжим. Бичих хэрэгтэй. Тэгээд нөгөө найз батчлан одоо чи тэр одоо балет малет дуу юмур симфони пон бичгээ хай. За. Чи Монголын төлөө гэж байгаа бол чи энэ морин хуурын чуулгыг босгочих.
아, 타닉 бүр тэгж шаардсан юм уу? Тий. За. Тэгэл чи одоо хөгжим бич. Аа. Одоо тийм хөгжим хэрэгтэй байна. Одоо иймэрхүү хөгжим хэрэгтэй. Тэгэл явсаар ажиж гал. Аа. Энэ. Одоо жишээлбэл эхний 10 жилд морин хорын чуулгын эхний 10 жилд бол миний хийсэн найруулсан бүтээл бол концертийн 90% эзэлчихсэн байхгүй. Одоо бол нэг миний бүтээлүүд 30-40% эзэлж байгаа мүү юм уу? Аа за. Бааж байгаа байхгүй. Шинэ хөгжмийн бүтээлүүд гараад ирсэн юм тий? Батчлуун бит хоёр яг хоо зүгээр өөрсдийн магтыг гэвэл бит хоёр бусдын анхаарлыг татж чадсан байна. Аа морин хорын чуулгад хөгжим бич хэрэгтэй юм байна. Аа. Манай том хөгжим зохиолчд одоо нөгөө агуу их сэтгэгч нацаг дорчч гэдэг юм уу? Манай одоо их авиаслаг хөгжмийн зохиолч шаравч гэдэг юм уу? Чин зөрөгч гэдэг юм уу? Үгүй ээ, Жанцнор багш. Бочлон хоёр чинь энэ оркестрийг босгоод ирлээ шүү. Аха. Одоо би тэрийг хөгжим бичиян чинь болохгүй юм байна. Дэлхийн хэмжээнд тоглоод эхэллээ гэдэг анхаарсан. Ингээд энэ хөгжим одоо тэгэл залуучууд Өлзий Баяр, Алтан Гэрэл эднэр гээд одоо ингээд бүр жигхэд ороод ирсэн. Миний хөгжмийг улам л хашаад байгаа. Тийм. Сайн хэрэг байхгүй юу? Ааха. Өөрөөр хэлбэл морин хорын чуулга Монголын хөгжим туурьвдаг тэргүүлэх хэсгийг өөртөө татаж чадж байна л гэсэн үг байхгүй юу? Ааха, тийм байна. Энэ бол морин хорын чуулга гадагшаа гарах дээр зэрэг монголчуудын хөгжмийн сэтгэлгээний тэргүүлэх сэтгэлгээ гадагшаа очиж гарч ийн гэсэн үг байхгүй юу? Сонсогдож ийн гэсэн үг байхгүй юу? Зөвхөн Батчлуун Жанцнор хоёртой асуудал огт яриахаа болчих жоо гэсэн үг байхгүй юу? Тийм байна. Тэр монголчуудын нүүдлийн соёл гэдэг чинь бол үндсэндээ 100% тэнгэрээс хамаартай байхгүй юу? За. Газар бол чухал биш. За. Тэнгэрээс юм унахгүй бол нөгөө орохгүй юм чинь. Юу нөлөөсөн бэхтэй зэрэг өнөөх мал. Нөгөөх малын чинь мянган мянган жил маллахын тулд тэнгэр цар ажиллана. Ааха. Тэнгэр цар ажиллана. Тэгэл нүүн, гам болохоор нүүн, сууд болохоор нүүн, усгүй болохоор нүүн, өвсгүй болохоор нүүн. Өнөөл тэнгэр хараад байна. Тэгэхээр тэнгэрийг л хараад байна. Тэн газар бол тэнгэрийн айсаар байна гэж монголчууд ойлгодог байхгүй юу? Тэнгэр ямар байна газар тийм байна. Газар ямар байна тэнгэр тийм байна гэдэг ойлголт биш. Монгол хүн шиг одоо температур гэдэг нь шүү дээ градус. Тийм өргөн градуст байдаг хүн дэлхийд ер нь бараг байхгүй байх гэж бодож байгаа юм. Тийм шүү дээ. Нэмэгт 40-с хасах 40-ийн хооронд бол за 80. Тий. За энэ тэгэхэд хэд байж болох вэ? За 160 хүрээ гэж бодъё. Өвөл 5 хасах 5 хүрэх үү? Тэгэхээр нийлээд нийлээл 65 бит дээ. Якутад өвөл 60 хүрээ гэж бодъё. Тий. 115 хүрэх үү? Ягаад 80 ирлүү явахгүй байгаа юм бэ? Ягаад ч явахгүй. Тэгэхээр нөгөө Монгол хүн дэлхийн бөмбөрцгийн ийм хатуу ширүүн ийм дөрвөн цагийн удиралтай ийм юмд бид нар хүн болж Монгол хүн болсноор барах хэрэгтэй болж байгаа юм байна. Тэгэхээр энэ их том орон зай одоо сэтгэлгээ гэх юм уу? Мянган мянган жилийн мэдрэмж гэх юм уу? Ийм юм чинь хөгжим уран сайхны соёлд ороод ирэхтэй зэрэг өөр болж орж байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл Бах, Бетховен, Моцарт энэ төрчин болвол нөгөөх одоо диалектик гэдэг юм одоо баруун Европын философ нөгөөх шашин тааж холбоотой зүйл шүү дээ. Тий. А манайх ч болохтой зэрэг бурхны манайх ч бурхны шашинтай юм шиг мөртлөө шашингүй юм шиг сонь. Бөөгийн шүтгэлтэй юм шиг гэхээр шүтгүү ч юм шиг зарим да. Их сонин. Тэгэд нэг тэнгэрийн үзэл санаа. Тэнгэр ямар байна? Тийм байна гэсэн. Тэр тэнгэрлэг гэх үү одоо магтаж хэлвэл тэр оршихуйн талаарх одоо уртын дуу морин хуурын тэр байгаа хөө мэдэрт байгаад байгаа шүү дээ. Бүр нэг тийм нэг газар юм биш. Тэр зүйл мэрэгчлийн хөгжмөнд ороод ирэхтэй зэрэг сонирхоод байна шүү дээ. Тэгэхээр ер нь хөгжмийн зохиолчдын бүтээлүүдийг анзаараад байхад ер нь тухайн одоо уран бүтээлчийн одоо өсөж төрсөн газар нутгийн онцлог ахуй тэр нүх байдал нь тэр одоо зохиолчийн сэтгэлгээнд шууд нөлөөлцөн байгаа харагдаад байдаг л та.
Танд бас өөрингөө үлцэг сумын дээр очиж мэдүүлж. Та бол мундаг судлаач хүм байна. Яг л байна. Тийм л дээ. Тийм л дээ. Тий. Тий. Өөрөөр хэлбэл би их хорн гэхүү одоо их хорны хаан одоо сүрлэг алтайн уулс хинтийн уулс асралт хайрхан таван богд гэдэг юм уу отхон тэнгэрийн тэрт гарч үзээгүй байх та би одоо ч хүртэл ер нь тэдний дэ ер нь гарч үзээгүй шүү дээ үзэ тий би ч нэгтгэ яваад ягаад вэ чит тэднийхэн тухай одоо хөгжим бишигч ухаан тав үз дээ тий тэд нэг мэдэхгүй юм чинь. Аа. Тэгэхээр нөгөө нутгийн бор толгоогоо л батал шүү дээ. Аа. Миний нутгийн дулаан уул. Нэг ийм л дээ. Миний нутгийн дулаан уулын дээр гараад ирж байгаа үйлс. Ийм л дээ. Аа. Тэрийг л хийчихнэ. Аа. Тэгэхээр хэрвээ зүг бодож чадсан болвол алтайд ч зохино. Асалт хайханд ч зохино. Аа. Тэгэхээр өөрөөр хэлвэл хүн өөрийнхөө хязгаараар хязгаарт байна. Гэхдээ энэ хязгаар бол тэлж бодож чадах юм бол дэлхийн хязгаар байхгүй юу? Тэгэхээр та өөрөө бор борчхон овогт нацгийн оо хүү гэж яВДэг. Одоо 13 хүүхдийн та дунтахна гэсэн тийм үү? Тэгэхээр дараасаа хоёрдахна. А дараасаа хоёрдахна. 12 дахь хүүхэд нь болж таарлаа. Их тийм эрх таних байсан уу? Аав ээж тань таныг ер нь одоо ямар хүн болоосэ гэж боддог байсан. Та өөрийнхөө рүү явж чадсан уу? Миний үе хөдөөний энэ үеийнхэнд таны энэ асуулт бол одоо за ер нь агтсан асуулт байна. За. Яг миний тэр үед чинь бол соёлын доттолгоон гэж юм явж байсан. Аха. Яг намайг жоохон байхад нэгдэлч хөдөлгөөн гэж малын хурааж авдаг. 50-60 дунд. Үе байсан. Ирүүл мэндийн үйлчлэгээ гэж бараг байхгүй суманд ганц баг юмчтэй өөр юу ч байхгүй байсан үе. Юу ямар хүн болох, юу эрдэмтэн болох, доктор болох, юу эцэг их бодох. Хэдэн малын захтал амьд мэнд үлдчил байвал миний үеийн хөдөөний хөвгт тэр байхгүй юу? Аавштай таны хотруу сургуульд одоо тэр багшийн сургуулийн соёлын сургууль явах явуулах шалтгаан нь юу байсан та өөрөө хүссэн үү? Үгүй үгүй үгүй. Би чинь улсын их сургуулийн механик инженерийн ангид орох хуваар мөр аваад. За. Тэгээд манай хожигтын 10 жилийн сургуулийн дуу хөгжмийн багш очроод гэж хүн. Чи их авьяас. Би яг тэнд мо баян тоглоно. Аа за. Өөрөө тоглосоо сурсан. Тэгээд 10 жил байхдаа. Хүлээвэр хөгжмөн үлээ. За. Тэгээд багш ерөөсөн чи механик инженер болоод хар хорны санг ажиж хүч нэг трактортай ноцолдог нөхөр болно. Тэгэхээр чи зөвөр миний төгсөн сургуульд л ор. За. Би өөрөө аваад явъя гэдэг. Тэгэл өөрөө авчраад багшийн сургуульд оруулчихсан. За. Хөгжим. Тийм л хүн. Тэгэл би 7 дугаар анги төгссөн хүүхдүүдтэй 10 дугаар анги төгссөн хүн багшийн сургуульд орчихгүй. Ааха, тэгээ та арай төрүүлж төгссөн болж таарлаа. Тэг. Ерөнхийдөө тий. Аа, таны тэр үеийн одоо сурч байсан тэр багшийн сургуульд бол энэ Монголын хөгжмийн ноён ориглууд бүгдээрээ нэг дор яагаад чим тэгж одоо хамт сурч таарсан байгаа юм л да. Одоо танаас гадна энэ шаруугай, чин зөрг ингээд оо нацагдар бэлэг жаргал гэдэг. Тий. Тэгэхээр тэр одоо агуу зохиолчд яг нэг үеийнхэн нэг үеийн оюутнууд тэр тусмаа та нар ингээд Монголын анхны цахилгаан хөгжмийн хамтлагийг хүртэл байгуулад хамт хөгжмөд явчихсан одоо үзэлцэж байсан шүү дээ. Тийм байлаа тий. Танаа бид нар ч үзэлцэж байсан. Та чинь тэр хамтлагтаа төлөлдөр хурц. Төлөлдөр уур тав. За. Энд одоо гинт багшийн сургууль бурхнаас яасан том авьяаснууд цуглчихжээ гэж үзэж болохгүй. За. Энэ бол огт тийм биш. Аха. Авиаста хүмүүс мөрөөл ер нь авиаскгүй хүн гэж байдаг байхгүй юу яг явж явж юу болсон гэхдээ зэрэг гончгсон лог ба хөгжим зохиолтой холбооны дарга байсан. Яг бид нар их сурчих үед. А Жанчев гэж Москвагийн хөгжмийн дунд сургууль төсөөд ирсэн багшийн сургуулийн хөгжмийн ангийг байгуулсан тэр их ахтар хүн. Энэ хоёр байж. Тэр учраас тэр хөгжмийн онлын сургалтыг бол багшийн сургууль бол
хөгжмөчийн сургуулаас хамаагүй өндөр түвшинд өгчөөсөн хэрэг жанчуу. Гончгсон лого ямар асуудал тулсан бэ гэхдээ зэрэг дандын сурнгаа мөрд орж гончгсон лого эднэр гээд том аваргуу 50-аад онд төгсөд ирсэн. Тэгээд явуулсан зарим улсууд нь сургууль соёл тэнцдэггүй бие хаан муудаад ингээд ерөөсөн хөгжмийн цохолчдын үр тасарчихгүй юу? Аа за. Үр тасарчихсан. Хүмэлтэхгүй л чи баларлаа. Ингээл өөрөө хөгжмийн цохолтой холбоонд дээр хөгжмийн зохиомжийн одоо тийм цуврал хичээлүүд зааж эхлэхгүй юу? Аа за. Залуучуудад. Яаж хөгжмийн бүтээл бичих вэ гэдэг арга? Хөгжмийн бүтээл. Ингээл нацаг дорж би шар бэлэг жаргал эднэр тэнд. А танаа авчин болохтой зэрэг соёлын сургууль, давагжин цогшин эшкол. А манайх жанчин эшкол учраас жанчин эшкол нь нөгөө онлын талаа сайн барьна. А танаа авьяа чинь соёлын сургууль нь бол юусоо тэр соёл гэгэрлийн асуудал их хүчтэй барьна. Тэгэл бид нар анхныхаа одоо жижигхэн төгөл төр хуурын айз мэйсийг гончсон логод үзүүлээд л тэгэл дэвшээд л ингээд томроод ихтэй зэрэг нь л багшийн сургууль төгссөнүүдээс нь хоошин сургууль болчихлоо. Та өөрөө хөгжим судлаач хүн ер нь танаа уухийн ингээд бүтээлүүдийг харахад ер нь ингээд хөгжмийн одоо тэр шин одоо өнг айсыг ингээд өөрийн гэсэн монгол аялагуутаага хослуулсан ийм одоо зүйл анзаарагддаг тийм үү. Тэгэхээр ер нь энэ одоо школыг бол танаа сургууль ер нь өгчээсэн гэж ойлгож болох уу? Яг манай сургуулийн хувьд бол тийм л дээ. Гэхдээ миний үеийнхэн чинь бол одоо хинээр эхэлдэг вэ гэхэлэр том хөгжмийн зохиолч нь бол хангалаар л эхэлдэг шүү дээ. Тий хангал. Хангалын 1972 онд бичсэн утсан хөгжмийн дөрвөл гэж хөгжим байдаг юм. Тэр бол манай шинэ үеийн хөгжмийн сэтгэлгээний одоо үндсэндээ хаалга татаж орсон том хөгжим л дөө. Дөрвөл. Тэр их сайн хөгжим. Би зүгээр нэг уншихад бол би чамд хайртай киноны хөгжмийг та бүр тэр Киев сурчихтаа 74 онд тэр хийл хөгжим зориулж бичсэн тэр хөгжмийн аяцаа бас давхар оруулсан гэж би уншсан юм байна. Тий. Багш өтхөрийн хамгийн анхны хөгжим тэр миний би чамд хайртай кинон дээр тэр нэг хийлч хүүхэд оролцон тоглох шүү дээ. Тийм учраас би бас бэлгшээж гэх юм уу? Яг багштараа хийсэн анхныхаа тэр хийлийн аялгауг тэр хүүхдэд тэр кинонд оруулсан. Тэр бол 2-ын одоо 73 оны 10 дугаар сард анхны грин даалгавар байсан. Тэр хөгж. Тэгж оруулсан юм аа. Тэгэхээр таны асуултанд танай үеийнхэн дотор үндэсний юм болов их гарч ирээд байдгаа гэж. Тий. Тий. Би түрүүн ярьсан өөрөөр хэлвэл социалист бүтээн байгуулалт бол хуучирч байсан үеийн хэн байхгүй юу? Тий, социализмын сүүл үе. Тий, нөгөө коммунист үзэл суртал муртал залхаж эхэлж байсан. Тий учраас тэр үндэсний юм гэдэг бол бидэнд илүү тус. Тэгээд ч дэлхийн ерөөсөө үндсэндээ Австро-Германы хөгжмийн том одоо ноёрхол гэхүү, хаанчлал гэхүү тэрнээс гарахын тулд бүгдэрэг л үндэсний юм руу 70-80-аад онд үндэснийхээ юм руу хүчтэй орсон л доо. Дэлхийн энэ бол ганцхан бид нар ч авчихсан биш. Та өөрийнхөө одоо алдартай олон бүтээл дотроос хамгийн хайртай гэсэн ямар бүтээл байдаг вэ? Хамгийн их зовж бичсэн ямар бүтээл байдаг вэ? Одоо хайрдаг юу гэсэн юм? Энэ маань л нэг одоо жинхэнэ бүтээл юм да гэдэг нэг хүн өөрийнхөө нэг бүтээлийг нэг тоодог. Ер нь бол тэр юу гэж бэлдэ? Талын харгуй гэж 24 гармаас байдгийн. Үгүй ээ. 24 хөөрөлдсөн дожогийн сэтгэн шүлгээр. Аа. 24 гармаас 5 хоолоо зориулсан. Тэр бүтээлэл би тухайн үеийнхэн Монголын одоо хөгжмийн соёл 91 онд бичсэн бүтээл. Хэрэгтэй хичлэл гэж үзсэн дээ. Тэгээ одоо
бол манай жигжид дорж морин хураар 24 дөрвөлгийн 2 CD гаргасан хуурдаад одоо манай одоо амар төвшин ч гэдэг юм уу Ариун Баатар ч гэдэг юм уу дэлхийд одоо гарч ирж дуулахад үндэсний урын сан гэхэд чинь одоо шаруугийн одоо дуунууд миний дэр армаасуудыг л дуулж л үндэснийхээ ямар гарч ирцгээсэн улсууд ч үүдээ 4 жилийн өмнө кириллэр бичээд доогор нь латин үсгээр галгалж хэвлсэн. Тэгэхээр нөгөө кириллэр чинь дэлхийн дуучид уншиж чадахгүй юм л да. Аа за. Аа галгалж чалаар уншаад ах. Зүг зүг. Саяхан Америкийн нэг дуучин миний 2 армаасыг дуулж ийн лээ. Аа за. Дуулж байгаа бичлэг би харсан. Аа. 2000-аад оны сүүлээр Америкийн 3 дуучин ирж тэр армаасуудаас дуулсан. Тэр армаасуудын сэдвэр эднэр зарим барууны хөгжмийн зохиолч тэр шинэ хөгжим хөгжмөн тэр хийж байгаа сураг байгаа юм. Хэрвээ тэр төвөр ингээд танаад ингээд хүн хэрэгтэйгээд ингээд яах юм бол дэлхийн монгол хэлээр дуулах нь шүү дээ. Тийм биш үү? Галгаранд дуулчих юм чинь таврын ингээд дуулчих юм байна. Монгол хэл мэдэхгүй ч гэсэн монголоор л дуулах нь шүү дээ. Хин том театрт. Яг тэгвэл. Тийм. Тэгэхээр тэр бол одоо яг манай үндэсний мэрэгжлийн хөгжинд бол би хэрэгтэй юм хийж яаж гэж бодсон. Хийчлээч гэж бодсон. Ямар ч гэсэн дэлхийд дахинд хүлэн зөвшөөрөгдөж эхэлсэн байна. Тэгээ одоо яах вэ? Тэгээ дуулаад байна гэдэг чинь хэрэгтэй байна гэсэн үг л дээ. Та морин уурын чуулгатай одоо олон жил хамтарч ажилласан. Тэгээд өөрийнхөө ууган охиныг ч гэсэн бас ингээд энэ морин уурын чуулгад одоо морин хуурчаар оруулсан. Цаа танаа охин өөрөө сонирхсан үсэл та чиглүүлж өгсөн үү? Бачлан багш утгаар. Үгүй за. Бачлан багш эмэгтэй мэрэгжлийн морин хуур гэж байгаагүй байхгүй юу? Хөгжмөжийн сургууль манай охин нас өмнө эмэгтэй хүн сургаж байгаагүй байхгүй юу? Аа. Тэгээд юу гэсэн эмэгтэй хүн бэлтгэл яасан туршиж үзье танаа охиныг. За. Аа ойг л тэгэл. Та тэгээ шууд зөвшөөрдөг нь эхлээд охиноос асуусан байлгүй. Асуугаагүй, асуугаагүй тэгээ. Охин аваад. Аавынхаа үгэнд тэгж орсон шалтгаан нь өөрт нь бас тийм нэг бас бодол байсан баг. Бас нэг авиас суур байсан баг. Төө хэмтхв. 5 дугаар ингэдэл болов миний охин чинь. Тэгэл яасан тэгэл одоо бол морин хуурын чулууд морин хуурын чулууд ажилласнараа нэг их тийм харамсдаггүй юм шиг байна шүү дээ гайгүй. Та өнгөрсөн жил одоо энэ шинжлэх ухааны доктор цолоос амжилт амгаасан. Ер нь хүүтэй нь бол энэ урлаг судлалын чиглэлээр бас яваад байна гэж би харсан. Хүү Японд сурахаас өмнө Монгол улсын урлаг судлалын их сургуулийн урлаг судлалын ингээд сурч байгаа. Тэгээд Японд руу явсан шүү дээ. Ерөнхийд урлаг судлалын чиглэлээр бол бас хоосонгүй. Гэхдээ одоо ингээд өөрсдөө зүтгэхгүй бол баталгаа байхгүй юм байна шүү дээ. Тий. Урлагт ер нь аргын хаалга гэж байдгүй гэдэг. Тэгээд таны хүүхдүүд бүгдээрээ урлагаар явсныг бодоход та араас нь 1000 дэмжээд юм уу? Аавын нөмөр нүлэг байлаач гэд авьяас байхгүй бол хэцүү шүү дээ. Тэгэхээр хүүхдүүдээ урлагаар явахад та ер нь ямар дуртай байсан уу, дургүй байсан уу? Гөрстө одоо сонгол яг хүүгээ бол ч төгөл төр хуур ууч бол гэж ясна л да. Төгөл төр хуур бол ер нь морин хуур төгөл төр хуур хоёрыг бол монгол хэн болгон ордмор байгаа байхгүй юу? А за. Хөгжим чинь бол хаалбгүй. Замбраа тоолгодог байхгүй юу? Аа. Тэр олон даруулыг чинь дан дан дин дан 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 дин дан гэж чинь ингэж сууж яна гэж чинь зохион байгуулалттай болдог байхгүй хүн сэтгэлгээний. Аа. Зохион байгуулалттай болно. Тэрэс заавал бит хоо нэг тоглол моглол гэвш. Аа. Гэтэ тэр зохион байгуулалт бол сэтгэлгээний соёлын асуудал байхгүй юу? Сэтгэлгээний соёл гэдгийг бол би юу гэж ойлгоод байна вэ? Энэ боловсрал гэж ойлгоод байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар бол юу гэж ойлгодог юм гэхэл а инженер болчих жоо боловсралтай болчих жоо гэж байгаа байхгүй. А миний тэр сэтгэлгээний соёл бол боловсрал юм а гэж яриад байгаа чинь бол инженер бол мэрэгчлэлтэй болчих жоо байхгүй юу. А боловсрал бол өөр зүйл. Өөрөөр хэлбэл
юмыг өөрийнхөө өөрийнхөө тэгтэн зүй тогтлоор нь зүй тогтлоор нь ухаарч байдаг тэр ухаарлыг л боловсрал гэж хэлэх гээд байна шүү дээ. Яг нь мэдлэг олгож байна. Ерөнхий улсын сургуулиуд бол мэдлэг олгож байна. Дээд бусад сургуулиуд бол мэрэгжил олгож байна. А энэнийхээ хажуугаар боловсралтай болгочихж байгаа биш. Тусалж байгаа нь бол үнэн. А мэдлэг олсноор боловсралтай болчих гэж болохгүй. Тэр мэдлэгийг боловсруулдаг тарихны тухай асуудал. Тийм учраас энэ тарих ямар зүгт явах вэ гэхдээ зэрэг үндэсний боловсруулын философи гэдэг асуудал гарч ирээд байгаа байхгүй юу? Ямар юм дээр тулгуурлаж монгол хүн боловсрал олох юм бэ гэж. Япончууд их тодорхой, солонгосчууд их тодорхой энэ төр байгаад байна шүү дээ. Тийм байна. А манайх бол ерөөсөн боловсралын мэдлэгтэй хутгацгаад ингээд ерөөсөн болохоолчод байгаа байхгүй юу? Монгол соёлтойгоо бас холбох ёстой л гэж. Тэгэхээр соёл гэнэ үү, юу гэнэ үү? Тэгэл бид нар чинь яриад байна шүү дээ. Эхлээд монгол хүн болох ёстой, дараа нь англи хэл үзээ яач гэх шиг. Тий. А тэр сэтгэлгээний соёл нь зүв байх юм бол англи хэл хүүхэд ахуйдаа сурсан ч монгол хүн хэвээрээ л байгаа юм. Одоо сүүлийнэд ингээд оюуны өмчийн бүтээлийг одоо ингээд өөрөө эзэмших гэдэг асуудал одоо нэлээд хүчтэй яригдаж эхэллээ л дээ. Тэгэхээр таны энэ одоо хөгжмийн бүтээлүүд ер нь албан ёсны одоо юм баталгаатай батламжтай болж чадсан уу? Энэ тийм тоглогдох тодорхой хэмжээгээр танд одоо ямар нэгэн хувь одоо ашиг гэдэг юм уу? Тэр нь одоо хуваагдаж очтгоо. Энэ дэр ер нь та ямар бодлоо? Оо, энэ тухай одоо би өөр хар залуугаас л одоо Эсвэл мэрэгжилтэн болж байсан удаа байна л да. За. Одоо 1992 онд би Монгол улсын их хурлын гишүүн болсон. Миний анхны одоо ажлын хэсгийг ахалж зарим үед ажилласан хууль бол зохиогч хэрхэн хууль гэн. Монголын зохиогч хэрхэн хууль. За. Тэгэл тэрнээс хойш үдэлцээр явал одоо хүртэл үндсэндээ ямар ч дэвшил бий гаргаж чадаагүй. Өөрөөр хэлбэл та өөрийнхөө бүтээлүүдээс тодорхой хувь хүртэж чадахгүй нь гэсэн үг үү? Чадахгүй. За. Тэгэхээр энэ амьдралд хэрэгжихгүй юм. Хууль бол боломжийн хууль. За. А хуулийг хэрэгжүүлэх хэрэг шугам байх хэрэгтэй шүү дээ. Тэр хууль бол байгаа. Түүнийг хэрэгжүүлдэг эрэг шугам бид нар хийгээг байгаа байхгүй юу? Одоо манай жишээлбэл статистикийн асуудал байна. Статистик гэдэг нь одоо тоо бүр тгэлийн асуудал байна. Жилд хэдэн дуу Монголд бий болж байгааг хэн ч мэдэхгүй. Бурхан л мэдж байгаа. А тоолдох газар байх хэвээр. Ааха. Энэ жил шинэ хэдэн дуу дуулагдав аа. Соёлын ам судлах байлгүй одоо. Тэр харин зохиогч хэрхэн бүхэл бүтэн тогтолцоо хэрэгтэй байгаа хэвгүй. За за. Тухайн уран бүтээлчтэй тодорхой гэрээ байгуулах энэ төр болов. Би ерөөсөө аман маягаар л явж байгаа. Монгол улсад зохиогч хэрхэн тэр хэрэгжүүлдэг тогтолцоо байхгүй хад би 1000 гэрээ хийгээд зүгээр нэг тийм юу болохгүй юу? Наран туул зах дээр нэг лангуутай хүн шиг л болж хорч байгаа байхгүй юу? Ааха тийм ээ. Зүгээр ийм гутлыг тэдээр ав гээл өнөөдөр 50 төгрөгөөр өгчүүл баярлал маргааш чадахгүй тэгт юм бол би 20 тоор өгчөөр ингэ яваад байгаа байхгүй юу? Энэ шиг л юм болно. Энэ шиг л юм болно. Тухайн дууны одоо дуунаас олсон орлогын тэдэн хувь нь хөгжмийн зохиолчид, тэдэн хувь нь яруу найрагчид, тэдэн хувь нь дуучинд байна гэдэг тийм зохицуулт байхгүй нь. Зохицуулт байхгүй. Жишээлбэл үлзий орших одоо хөгжмийн одоо өөрийнхөө зохиосон дуунуудыг одоо тэр номын тас гэмүү эсвэл дуучин сарамт хуяагаас одоо дуулуулахгүй ээ, тэдрээр дуулуулахгүй гэдэг маргаан үсчээд энийг та юу гэж харж байна? Тэг тогтолцоо байхгүй байхад хувь хүн итэх сэтгэл гаргаад тэр тогтолцоог бий болгох юмсан гэсэн юм руу л орж ийн гэсэн үг. За. Тэг тэрнээс чи үлзий орох мөнгөн чунаа ч юм уу гэдэг нь уг зүүн нь л яах хэрэгтэй вэ? За. Уг зүүн манай улсад бүхэн тоот арах хэрэгтэй. Хичнээн дуу шинээр дуулагдсан, хичнээн дуу үйлдвэрлэгдсэн, хичнээн дуу найруулагдсан, хичнээн студид ажилладаг, хичнээн дуучин шин дууд болж бүгд бүрдгэдэх хэрэгтэй. Одоо энэ компьютер бүх юм байж байна. Одоо дэлхийн тэр чигээрэл бүртгэлтэй л байж лээ. Бүртгэдэг байх шүү дээ. Тийм. Тэгэхээр таны дууны бүтээлүүдийг харахад та ер нь одоо юу гэдгийг тухайлбал
тэр аргалд явсан эжийн гэдэг тэр дууг та одоо хөгжмийн бүтээхтээ ээжигээ бодож юм уу? Эсвэл одоо ээжийнхэн ээжийг бодож бичсэн үү? Үгүй яг аргалд явсан ээж бол би ээжийнхэн гэгэн дурсахд зориулж гэгэн гэж ярьнаа зүгтээ одоо гэгэн дурсах зориулж хийсэн туу. Тэгм учраас ээжийг бодож хэлгээ яах вэ? Тэр бол ойлгомжтой. Тийм зүйл. Ээжигээ та одоо амьд сэрүүн байхад нь та ер нь өөртөө зориулж дуу бүтээж байсан. Үгүй яг өөртөө зориулж дуу хийж байхгүй. Аа. Ер нь ээжийн тухай дуу. Аа, ээжийн тухай дуу хийж лээсэн л дээ. Ээж минь та гэдэг бүрийн баярын энтэн дуулаад байдаг дуу гэл те. Тий. Ер нь яг ээжтэй яг би ээжийнхэн гэгэн дурсгалд тэр нэг тогсын цагаан овоо аргалт явсан ээж хоёрыг ээжийнхэн гэгэн дурсгал гэж ярьж болно. Аа. Зориулсан болохоос биш. Өөр одоо тэрэнд зориулж гэж дуу юу юм хийгээгүй юм байна. Аа. Би ерөөс тэрэнд зориулж гэж дуу ерөөс хийгээгүй юм байна. Хүн ер нь ижийн авда зориулж бас нэг дуу бүтээдэг штеп. Та бол тэгж Ти одоо би авда зориулж дуу хийгээгүй. Аавын тухай дуунууд хийсэл те. Аа. Гэтэ авда зориулж гэж бол би тийм ерөөс хийгээ. Яг аавыгаа бодож, ээжигээ бодчих байхгүй тийм хийгээгүй. Аа. Хийгээгүй. Би мэдхгүй ямар ч хүн юм дээ. Одоо хүмүүс их хором манддгаа, бадартгаа. Миний сайхан их хорн энтергэл ийм мундаг мундаг нэртэй дуунууд зохиох юм аа. Дуунууд зохиох. Би нэг л зүрхэлтгүй шүү дээ. Тэгээ би чинь тэгээ нэг бухан бомбын оронхон нэг л аргалт явсан ээж хин нэг ботхон нулимс молимсхан тийм л нэртэй юмнууд хэдэг шүү дээ. Төхөө Тогсын цагаан овоо усны шувуутхан их хорн гэсэн тийм дуу юус байхгүй. Чадал хүрдгөө шүүх. Би заавал Монгол улс мандтугаа гэдэг дуу бичээд төр таалагдах албагүй байхгүй юу? Аа биш тэн таныг одоо ингээд нэрд гарсан хөгжмийн зохиолч болохыг ер нь хараад хүүгээрээ бахархсан. Үгүй аа мэдэхгүй. Аавыг нас барахад би нэг ч дуу бүтээгээгүй байсан. Нас барсан жил нь би анхны төрсөн нутгийн бараа гэдэг дуу байсан. 69 онд. Аа. Тий. Аав намайг хөгжмөн зохиолч болохыг мэдээгүй. Багш болно л гэж багшийн сургуульд сурсан сурж байсан. Багш болно л гэж бодож байсан. Багш болох хэрэгтэй гэж бодож байсан байхдаа хөөрхий. Аа ээж бол 91 онд нас барсан юм чинь. Хэн болсон юм чинь? Тэгэхээр төрийн шагналыг хүртхий тань бол харсан байх. Оо мэднэ, сайд болох их ч мэднэ. За тэгэхээр хөөрхөө их бахархаж өнгөрч исэн байх та тий. Хөөрхий тэгчл байсан байх та одоо. Тэгжил байсан байх та. Одоо тэгээ яах вэ одоо бит хоёр олон жил хамт. Ямарсан ээжигээ баярлуулж амжсан байх. Олон жил хоёулахнаа хамт нэг айл шиг юм байх гэж хэл үзсэн л тий. Тэгэл. Тийм. За. За одоо ингээд Сашин сайхан гарч ийн. Одоо энэ ирж байгаа луу жилдээ та ер нь уран бүтээлийн хэрэг зэрэг урга зурах төлөвлөгөөтэй байна. За юу ч гэсэн хоёр доктор төрүүлчих юмсан гэж бодож нурлаг судлалаа. Аа за. Юман сайн инклюжмэр байна. Энэ залуучуудыг бодож чадаагүй, гүцээж бодоогүй юмнуудыг бодуулахт нь хүч нэмэр байна. Тэгжээж эн чин миний цаашдын зам гэгээтэй болно шүү дээ. За ингээд та бүтээрийн ярилцлага өндөрлөж байна. Ингээд ярилцлагынхаа төгсгөлд бас тантай нэгэн цаг үед одоо хамт одоо оюутнаасаа хамт өнгөрөөсөн багшийн сургуулийн цахилгаан хөгжмийн хамтлагт байсан Монгол Улсын төрийн саяархалд урлагийн гавьсдагтан Баян-Монгол чуулгын ерөнхий удирдаач Агсан Бадамдоржийн Гамбатын Баян-Монголын Гамбат гээд саяхан одоо шинэ оны анхны пянц болж гарсан энэ одоо бүтээлийн дээжээс одоо танд бас өргөн барья. Тэгээд та өөрөө хөгжмийн судлаач хүнд хүний хувьд ер нь одоо бас аавын маань бүтээлэг бас нэлээд өөрмөц зөвлөөр дүгнсэн байсан. Тэгээд тийм энэ одоо энэ Бадамдорж байгаа хөөхтүүд тийм ээ. Тий.
3 сарын хүү байдаг. Хүүтэн би 4-т би ажиллаагүй. Гамбаттай багшийн сургуулийн анхны одоо цахилгаан хөгжмийн хамтлаг төгөлдөр хуур би тоглож байсан. Гам хин батгчгтээ эрхүүгийн бэлтгэлд хамт цахилгаан хөгжмийн хамтлаг байгуулж батгчг дипломатч активж болсон. Батгчгтээ би ажиллаж байсан. Намайг багш гэдэг их өөрхий. Тэр юу Батбаяр соёлын салбарт хамтарч ажилласан гурван сайхан гитар тоглодог сайхан айл байсан. Одоо энэ залуучууд зочдуудлын нэг гурвалжин цагаан байшанд байдаг байсан да. Чимбат ах маань бол Монгол Улсын их сургуулийн газар зүйн тэмээ. Харин тийм Чимбаттай би нэг яхаггүй. Бид нар бол 200 ягаар ингэж таарсан. Энэ одоо Гамбатын тухай юу гэхдээ одоо чинь 20-р зууны гарамгай хөгжимчдийн нэг юм чинь ямар ч арга байхгүй. Тэгээд танд одоо баярлалаа. Та аавын маань бүтээлүүс хамгийн одоо онцлохоор ямар бүтээлд нь товчхон тодорхойлт өгөх вэ? Нөгөө морины тухай чи юу лээ? Дэрэнгийн хараа зэрэг. Дэрэнгийн хараа зэрэг. Тэр бол одоо гайхамшигтай бүтээл. Тэр Испанийн чуудын бахархал болсон гитар. Гитар хөгжмийн хөгжмөр. Энэ тэр морины давхгүй бол монголчуудын тэр хөгжих дэвшхийн үндсэн хэмнэл юм шүү дээ. Тэгэхээр тэр морин хуурын тэр юутай ингэж хоёр үндэсний гайхамшигтай одоо хоёр хөгжмийн дүр хөгжим дүр зэмсгийг тэгээд орчин цагийн жаз төвшөндөө байж яснаар бол одоо Монголын орчин цагийн хөгжимд бол сод бүтээлтэй тэр ямар ч арга байхгүй. За баярлалаа. За баярлалаа. Бидний урилгыг хүлээж авч тэлэрнгүй сайхан ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр Монголын хөгжмийн урлагт Жанцан Нарвин гэсэн одоо өвөрмөц школыг бий болгож дэлхийд дахинд хүлээн зөвшөөрүүлэхэд таны оруулсан хувь нэмэр маш их ээ. Тэг цаашдаа энэ өөрийн тань школ одоо таны шавнараар дамжаад цаашдаа үеийн үед Монголын хөгжмийн урлагт бас ихшиглэх байхаа гэж найдаж байна гэдээ таны цаашдын судалгааны ажилд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За манай нудагийн ам нэвэл зочны ярилцлагаар соёл урлагийн сургуулийн тэргүүлэх профессор, урлаг судлалын шинжилгээ ухааны доктор, хөгжмийн зохиолч, хөгжим судлаач Жанцан Нарвин оролцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгч танд баярлалаа.